2012 оноос өмнө хотын газрыг сонгон шалгуулалтгүйгээр захирамжаар үзэгний үзүүр хөдөлгөх төдийд олгосон баримтыг Батуул дарга олон нийтэд дэлгэсэн юм. Эмх замбрааг олгосон эдгээр газрыг хэрэгвзээ дуудлага худалдаанд оруулсан бол 26.9 их 80 төгрөг нийслэлийн төсөвт төвлөрөх байсныг Дэлхийн банк судалгаагаар гаргасан. Ийм их мөнгө хиний гараар дамжин хаашаа орсон бэ гэдгийг хотын иргэний хувьар мөн сонгогчийн хувьар 18 дугаар тойрогт хамт өрсөлдөж байгаа нийслэлийн Монгол Ардын намын нэр дэвшигч нийслэлийн газрын албанд олон жил ажилласан Сандугаас тэрээр асуусан юм. Тэгэхээр хотын газар бодлоонтой дуудлага худалдаа сонгон шалгуулалтгүйгээр олгогдоогүй тэр их газар тэр их мөнгө хаашаа орсныг газар олголтыг хариуцсан албан тушаалтан байсныуд тодорхой хариулж өгөөч гэж Сандугаас асууж байна. 2012 оноос өмнө нийслэлийн газрын албаны даргаар ажиллаж байсан учраас Сандугаас хотын газрын хууль бус олголт түүнээс олох боломжтой байсан мөнгөө хаашаа орсныг асуухын зүүн хэрэг. Дэлхийн эрин сурвалжлах сэтгүүлийн нийгэмлэг Панамын офшор бүстэй холбоо үхэх баримтыг дэлгэсэн. Сар гарын өмнө дэлгэгдсэн уг нууц баримтад Цэнцэрүнгийн сэргэлэнгийн нэр дээрх дөрвөн офшор данс ил болсон юм. Цэнцэрүнгийн сэргэлэн бол Цэнцэрүнгийн сандвын төрсөн дүү юм. Энэ нууц баримт олон дил болоод сар гарын хугацаа өнгөрч байхад сандвын сонгуул эхлэхээс өмнө хойнч тэр ямар нэгэн тайлбар хийгээгүй үдэ хүрлээ. Тэрээр дүүгийнхээ нэр дээр офшор данс нэгээд нийслэлийн газрыг зарж олсон мөнгөө тус данс руу хийгээд байсан биш физик харлах нэр дэвшигч цэв авчирт байна. Сэргэлэн дөрвөн данс эзэмшсэн тодорхой болсон. Гэтэл сандуг одоо хүртэл ямар нэгэн тайлбар хийхгүй сар гараа болж байна. Таныг 2016 оны 6 сарын 14 цаг гэхэд нийслэлийн иргэд сонгогчид хууль зурам зүтсэн газар олголтын мөнгөө хаашаа олдог эсвэл талаараа бодтой баримттай тайлбар өгөхийг шаардаж байна. Дуусах хугацаанд хариухгүй бол би тэмцлийн дараагийн шатанд шилжиж зохих хууль хяналтын байгууллагад таныг шалгуулах хүстэй гаргуулах болно гэдгийг мэдэж байна. Өдөр бүр тойрогхоо хэрэгтэй уулзалт хийж яваа нэр дэвшигч цэв очроос сонгогчид дээрх асуултыг их асууж байгаач тэрээр мэдгдэлтэй онцлсан юм. Нийслэлийн арчилсан нам энэ удаагийн сонгуульд ялд байгуулбал хотын даргаар Батүулийг томилхоо олон нийтэд зарлсан. Харин Монгол Ардын нам хотын даргаа зарлахгүй нуусан байдалтайгаар сонгууль дуусгах гэж байгааг тэрээр эсэргүүцэн дэлхийн жишгт нийцүүлж Ардын нам өөрийн хотын даргаа зарлахыг шаардлаа. Хинээр ямар ажил хийхээ нэрлэх нь сонгогчдод сонголтоо хийхэд тусалж байгаа. Илүү тодорхой болгож байгаа шинэ хандлага арчилсан сонгуулийн шинж шиг соёл гэж тэрээр үзэж байна.